Өнөөдрийн мэндийг хүргэе ихэм охид бүсгүүчүүдээ. За тэгэхээр би яг одоо бүгд найрамдах Солонгос улсын Кребио болоод BCD компани CD Channel телевизийн хамтран одоо оруулж ирж албан ёсоор худалдаалах гэж байгаа. Гоо сайхны арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийн албан ёсны танилцуулга болж байгаа. Яг одоо үйлчлэг дээр ирээд байна. За тэгэхээр уг үйлчлэг дээр маань бол Монголын одоо бас үзэсгэлэнтэй сайхан охид эмэгтэйчүүд болоод за урлагийн төлөөлөл болсон гайхалтай сайхан эмэгтэйчүүд маань ирсэн байгаа. За эдгээр бүсгүүчүүдийн төлөөлөл болсон хүмүүстэй яг одоо би та бүхнийг уулзуулах гэж байна. За тэгэхээр өөрсдийгөө танилцуулах гэ. Зураач Өнөр Жаргал, Зураач Шатар сайхан. Зураач Баяр Магна. За тэгэхээр охид бүсгүүчүүд та бүхэн яг одоо TV маркет нэвтрүүлэгтэй хамт байснаар Кребио болоод BCD компани одоо оруулж ирж байгаа. За Монгол бүсгүүчүүдийн арьсанд яг тохирох одоо гайхалтай сайхан эдгээр бүтээгдэхүүнүүдийн илүү дэлгэрэнгүй танилцуулахыг бас хүлээн авах боломжтой юм. За миний хажууд сууж байгаа эдгээр одоо үзэсгэлэнтэй сайхан гурван эгч маань хүртэл одоо уг бүтээгдэхүүнүүдийг та бүхэнд илүү дэлгэрэнгүй танилцуулах үүднээс одоо яг өөрсдийн арьсан дээрээ бас одоо туршиж үзээд үр дүнгийн та бүхэнтэй хуваалцах гэж байна. Ингээд охид бүсгүүчүүд та бүхэн дэлгэцэндээ арьсан суугаарай. Таны арьс арчилгаанд одоо тохирох зөвхөн танд тохирох бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. Өвлийн улирлын агаарын бохирдол тоос тоосонцрон бидний эрүүл мэндийг зөвхөн хордуулаад зогсохгүй арьсыг маань хүртэл маш их хэмжээгээр бохирдуулж байдаг байна. Мөн бидний өдөр тутамдаа хэрэглэдэг арьс арчилгаа болон нүүр будалтын бүтээгдэхүүн, крем, пудр зэрэг нь бидний арьсыг бохирдуулж хордуулсаар байдаг. Тэгвэл арьсаа энэ бүх гадны бохирдлоос хэрхэн хамгаалах вэ? Хэрхэн яаж арьсны гүн бохирдлоо цэвэрлэж, хамгийн гол нь арьсныхаа хорыг хэрхэн тайлах вэ? Тэгвэл энэ бүх асуултанд нь хариулт олж чадах цоо шинэхэн өндөр үр дүн бүхий детокс буюу арьсны хор тайлж гүн бохирдлыг арилгах гель маскыг санал болгож байна. Арьсыг хоргуужуулах, гүн цэвэрлэх, хүчил төрөгчөөр хангах, арьсны өнгийг сэргээж цайруулах үйлчилгээтэй. Мөн бүх төрлийн арьсанд тохиромжтой бөгөөд хэрэглэх явцад арьсан дээгүүр бага зэргийн юм гарч болох бөгөөд энэ нь арьсны гүндэх бохирдол гадагшилж байгаагийн шинж тэмдэг юм а. Хэрэглэх заавар. Нүрээ угааж цэвэрлсэний дараа нүүрэндээ жигт түрхэх нь. Түрхсэний дараа хөөсөрч нүүр захтнуулж эргэнүүлэх мэдрэмж төрөх ба энэ нь таны арьсны хорыг гадагшлуулж буй шинж юм а. 15-аас 20 минутын дараа усаар угааж цэвэрлэнэ. 7 хоногт 2 удаа хэрэглэх ба нэг сет нь 1 курс болох юм а. Таны хувьд одоо уг бүтээгдэхүүнийг яг хэрэглээд ямар мэдрэмж төрж байна? Бол тийм нэг сэрүүн гоё мэдрэмж төрж байна. Тэгээд ийм их чихтэй яг л арьсны гүн арьсан дээр ингээд тусал бүнжигнээд байгаа юм шиг усны тусал. Тэгээд энэ өөрөө их хоргожүүлэх пудрын хорыг арилгад гаргацуулдаг гэд тэгж хэлжсэн. Гэхдээ яг хэлсний дагуу ч юм уу мэдгүй цаанаасаа нэг юм татаад байгаа ч юм шиг яах аргагүй тэр үйлчилгээ байдаг бах гэдэг тийм мэдрэмж төрж их гоё юм. За тэгэхээр үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараа за бас яг одоо хэрэглэж байгаа бүтээгдэхүүний үр дүнг харах боломжтой юм. Ингээд нэвтрүүлгээ дуустал нь хамт үзээрэй. Уг бүтээгдэхүүн нь ердөө эхний удаагийн хэрэглээний дараа л таны арьсны өнгийг сэргээн гайхалтай гэрэлтсэн өнгөлөг болгох учраас та гэнтийн чухал уулзалт, баяр ёслолын үеэр эсвэл болзоонд гарахдаа уг бүтээгдэхүүнийг хэрэглээд үзээрэй. Таны арьсны өнгийг сэргээж гэрэлтсэн цагаан өнгөлөг толгор болгох болно. Сая би нөө гүн цэвэрлэгч маск тавьсны дараа одоо нөөрэ цэвэрлэлээ. Нилээ их усаар сайн угаадаг юм байна. Тэгээд ингээ угаахаар зэрэг гар халтраад бүр юучгүй ингээд юу ч тогтохооргүй тийм маягаар их гоё мэдрэмж төрж байна бүр халтраад тэгээд нэг нүүр их гоё сэргээд их гоё гялалцаад ах шиг байна. Их сайхан байна. За арьсаа залуу сайхан чигээр нь хадгалан үлдэж өнгөлөг толгор болгож арьсныхаа бүх асуудлыг шийдвэрлэхийг хүссэн хэн бүхэнд зориулаад өнөөдөр детокс буюу арьсыг хоргуужуулж арьсны гүн бохирдлыг цэвэрлэх бүтээгдэхүүнийг танилцууллаа. Тэгэхээр уг бүтээгдэхүүний хувьд бол би бас өөрөө хэрэглэж үзсэн байгаа. Ердөө нэг угаалтын дараа л одоо үнэхээр гайхалтай үр дүнг бол үзүүлж байсан гэдгийг үзэгчидтэй бас сануулan хэлэх нь зүйтэй болов. Тэгэхээр дараагийнхаа хэсгээр би та бүхэнд түрхдэг ботоксыг танилцуулах гэж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол эмэгтэйчүүд маань тарилга хэлбэрийн ботоксоос сүүлийн үед татгалзаад түрхдэг ботоксыг бас илүү эрхэмлэж хэрэглэх болсон шүү дээ. Тэгвэл бараг одоо гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компани байгууллагууд болгоно л түрхдэг ботоксыг үйлдвэрлэж гаргах болсон энэ үед та бүхэн яг өөрийн арьсан тохирох жинхэнэ үр дүнг үзүүлэх, таны арьсны үрчлэгийг одоо тэнэлгэж чадах тийм ботоксыг сонгож хараахан амжаагүй байгаа л магадгүй бүр тарилга хэлбэрийн ботокс хэрэглэх гээд төлөвлөж гисэн байгаа бол яг одоо миний хүргэх гэж байгаа мэдээллийг бас сонирхоод үзээрэй. Дараагийн танилцуулах гэж байгаа бараагийн маань бас сонирхоод үзээрэй гэж зөвлөмөр байна. За үүний дараагаар би таныг сонголтоо өөрчлөөд миний танилцуулсан Greby Cosmetics-ийн түрхдэг ботоксыг сонгох болно гэдэгт бүрэн итгэлтэй байна. Ингээд бүтээгдэхүүнийхээ танилцуулгыг хамтдаа хүлээн авцгаая. Одооноос эхлэн та үрчлээндээ санаа зовлтгүй боллоо. Учир нь гэвэл бид та бүхэнд үрчлээний эсрэг өндөр үр дүн бүхий түрхдэг ботоксыг санал болгож байна. Үрчлээ гих асуудал хэдийн таны сэтгэлийг зовоож эхэлсэн бол та эргэлзэж суулгүйгээр Greby брендийн ампул хэлбэрийн түрхдэг ботоксыг хэрэглээд үзээрэй. Дараа хэлбэрийн ботокс нь 3-аас 6 сарын дараа үйлчилгээнд гарч тарьсан хэсгийн арьсанд саажилт үүсгэн дахин нөхөн төлжүүлэх боломжгүй болгодог гэд хортой нөлөө ихтэй байдаг бол уг гель хэлбэрийн түрхдэг ботокс нь 2 сарын дараах үр дүнгээ тэр чигт нь хадгалан үлдэж таны санааг зовоосон үрчлээг бүр мөсөн арилгах өндөр үр дүнтэй гэдгээрээ давуу талтай. Тус бүр 6 г нийтдээ 5 ширхэг ампул хэлбэрээр савлагдсан бөгөөд нэг хүний 2 сарын хэрэглээг хангах бөгөөд 2 сарын дараа та өөрийн хүснээс ч илүү үр дүнг харах болно. Өглөө оройдоо үрчлээтэй хэсгээрээ түрхэж хэрэглэнэ. Эмэгтэйчүүдийн санааг зовоосон дээд доод зовхны үрчлээ, хүзүү болон эрүү, завжны хэсгийн гүн тогтсон үрчлээ зэргийг бүрэн үр дүнтэйгээр арилгах түрхдэг ботоксыг санал болгож байна. Түрхдэг ботоксыг худалдан авсан хамгийн эхний нэг одоо азтай үйлчлүүлэгчтэй таны харж байгаа энэхүү цэвэр материал арьсан гоёмсог нэрийн хуудас болоод банкны карт мөнгө зэрэг агуулах боломжтой кейсийг бэлэг болгох өгөх болно. За мөн дараа дараагийнхаа бүх одоо түрхдэг ботокс худалдан авсан үйлчлүүлэгчтэй 10 ширхэг эмгэн умсны найрлагатай за түрхдэг ботоксын маань зориултын маскыг бас бэлгэнд өгөх болно. За өнөөдрийн та бүхэн танилцуулсан бүтээгдэхүүнүүд танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Эдгээр бүтээгдэхүүнүүдээ сонголтоо хийж амжсан бол манай эфирийн 70.1 71 дугаарын утсанд холбогдоод захиалгаагаараа би таны захиалгыг Улаанбаатар хот дотроо таны хүссэн газарт тань үн төлбөргүйгээр хүргэх болно.